За сугдуулчлаа да. Шигшиг төрсөн. За ярдаа зогссон. За зүүн гараараа сугдаг. Тэр их маш зөв. Сугдаагаас за одоо тэр барьцаараа 50 зэшээ барьцсан. Шилдэд татсан. Татахтан дагаж ороод өдрөө. За барьц алдсан. За үнэхээр одоо бас яраар хүчээр тогтоолоо сая бол. Тэгээ Котошогийн яг зогсоод ингээд яхаар жоохон сан дагаж орлоо. Тэр шилдэд татчих та бас нэг өснөөс татчихгүй юу тийм ээ. Тийм их юм харагдах шиг болсон. За Точиазума тэрнүү үжигийн талаар хэлэхдээ За энэ барьцаал тогтоосон доо. Үнэхээр одоо Котошогийн гүрээс ирж байгаа тэр их хүчтэй золгоог яаж төсөөлөж хамгаалж чадж байна л гэсэн.